Санхүү бүртгэл дансны эхний үлдэгдэл цонхонд эхний үлдэгдлийн огноогоорох данс тус бүрийн эхний үлдэгдэл буюу балансын эхний үлдэгдлийг оруулна. Шинээр байгуулагдсан аж ахуйн нэгжийн хувьд ихэвчлэн мөнгөн хөрөнгө болон хувийн өмч данс хоёр л үлдэгдэлтэй байдаг. Харин өмнө нь үйл ажиллагаа явуулж байсан өмнөх эцсийн үлдэгдэлтэй тохиолдолд цахим тайлангийн системээс өөрийн байгууллагын өмнөх балансын үлдэгдлээр тааруулж оруулахыг зөвлөж байна. Эхний үлдэгдэл оруулж буй огноогоо анхаарах шаардлагатай бөгөөд өөрчлөх шаардлагатай бол санхүү бүртгэл тайлант үе цонхонд өөрчлөнө. Дансны үлдэгдлийг дүн багнанд оруулах бөгөөд дансны шинжээс хамаарч дебет кредит багнанд автоматар бөглөгдөнө. Балансын эхний үлдэгдлийг бүрэн оруулж дууссаны дараа дебет болон кредит дүнгууд тэнцэн хэрэг буруу дутуу оруулсан тохиолдолд зөрүүтэй харагдана. Тайлант үе хаагаагүй үед оруулсан дансны эхний үлдэгдлийг засварлах боломжтой байдаг. Балетын данстай бол тухайн эхний үлдэгдэл оруулж буй өдрийн хаалтын ханшийг урьдчилж татаад ханш багнанд оруулсны дараа балетын дүнгээ оруулна. Танай байгууллага өмнө үйл ажиллагаа явуулж байсан үндсэн хөрөнгө болон хоримтлагдсан илэгдэлтэй үед дансны эхний үлдэгдэл оруулсны дараах дебет кредит хөлдүүн нь таны тайлангийн балансын дүнгээс зөрүүтэй харагдана. Учир нь хөрөнгийн хоримтлагдсан илэгдэл данс нь пассив буюу кредит талдаа үүсдэг данс учраас балансын үлдэгдлээс хөрөнгийн илэгдлийн дүнг 2 дахин ихсэгсэн дүнгээр илүү харагдана. Жишээ нь дансны эхний үлдэгдэл дээр илэгдэл 1000 гэж оруулж өгсөн бол балансын дүнгээс хөлдүүн нь 2000 ар илүү харагдана гэсэн үг. Мөн хоримтлагдсан ашиг нь сөрөг буюу алдагдaltaй үед кредит талд сөрөг харагдах бөгөөд энэ цонхонд танаа балансын дүнг бууруулж харагдана. Энэ цонхон зөвхөн дансны эхний үлдэгдэл оруулах цонх бөгөөд та балансаа тайлан санхүү бүртгэл санхүү байдлын тайлангаас хараарай. Дансны эхний үлдэгдэл оруулахад үед танай байгууллагад гүйлгээ хөтлөхөд шаардлагатай дансны төлөвлөгөөнд байхгүй бол санхүү бүртгэл данс код цонхонд дансаа шинээр үүсгэсний дараа үлдэгдлээ оруулна. Мөн балансын данснаас гадна борлуулалтын орлого, өртөг, зардал зэрэг түр данснуудын өмнөх оны дүнг оруулахдаа данс төрөл сонголтоос түр данс сонгож оруулна. Энд оруулсан дүн нь эхний жилийн орлогын дэлгэрэнгүй тайлангийн өмнөх оны дүн багнанд харагдана. Дансны эхний үлдэгдэл оруулж дууссаны дараа бараа материал, өглөг авлагын тооцоо, үндсэн хөрөнгийн дансны задаргааг тус тусын цонхонд бараа харилцагч хөрөнгө тус бүрээр задалж оруулна. Бараа материал тооцоо хөрөнгийн тайлангууд нь дансны эхний үлдэгдлээс хамааралгүй тус тусын эхний үлдэгдэл оруулсан цонхноос боловсруулагдахыг анхаараарай. Танд амжилт хүсье.